би нэг тайлбар тодруулах хийх гэсэн юм аа. Энэ битүүний өдрийг амралтын өдөр болгох миний санаачилж байгаа хуулийн төслөөс өөр төсөл шүү гэдгийг би олон нийтэд болоод гишүүдтэй бас хэлчмээр байна. Тэгэхгүй бол хооронд нь бас холиод байж магадгүй. Миний санаачилж байгаа хуулийн төсөл энэ намрын чуулганд багтаад ороод ирэх бах, батлагч бах гэж найдаж байна. Тэр миний санаачилж байгаа хуулийн төслөөр бол зөвхөн битүүний өдрийг амралтын өдөр болгож шилжүүлэх тухай асуудал шүү. Энэ орж ирж байгаа уян гишүүн тэргүүтэй гишүүдийн саналж байгаа хуулийн төслөөс агуулгын хувьд өөр төсөл шүү. За одоо бидний хэлцэж байгаа энэ хуулийн төсөл бол хагас бүтэн сайн өдөр хэрвээ амралтын өдөр таарах юм бол түүнийг шилжүүлэх тухай байгаа. За минийх бол битүүний өдрийг амралтын өдөр болгож тооцъё гэсэн ийм агуулгатай. За нийтдээ бол үндсэндээ Монгол улс 16 өдөр амардаг юм байна. За олон улсын жишгээр бол энэ бас тийм өндөртөө ордоггүй. За энэ хуулийн төслийг оруулж ирсэн гол шалтгааныг би бол юу гэж ойлгож байна вэ гэхээр энэ 16 өдөртөө ерөнхийдөө 16-нд нь монголчууд амардгүй юм байна. Голдуу жил тойроод үзэхэд 9, 10, 11 өдөр л амардаг юм байна. Бусад өдөр нь хагас сайн таарчаар дандаа амрахгүй яваад байдаг. За ингээд монголчууд бид жил тойроод нэг 9-өөс 11 өдөр амардаг гэж үзвэл жишээ нь 25 онд гэхэд бол 6 өдөр нь хагас сайн таарч байгаа учраас 16 өдрөөс 11 өдөр амрах байх жишээтэй. Өнгөрсөн жилүүдэд мөн ингэж явсан. Тэрний өмнөх жилүүдийг би бас өөрийн хуулийн төслийн хүрээнд бас тооцож үзсэн. Ерөөсөө 9-өөс 11 өдөр л амраад байгаа юм байна лээ. Тэгээ 9-өөс 11 өдөр бол яг дэлхийн дундчтай харьцуулахад бол ерөөхдөө багадаа ордог юм байна. Дэлхийн дундаж бол 17-8 энэ байгаа юм байна лээ. Тийм учраас энэ хуулийн төслийг оруулж ирсэн гэж ойлгож байна. За миний ерөөсөө гол хэлсэн санаа бол юу вэ гэхээр энэ битүүний өдрөд амардаг байх тухай хуулийн төслөөс өөр хуулийн төсөл шүү. Яг амрах өдрийн тооцоод үзэх юм бол минийх бол 1 өдрийн тухай асуудал, энд бол 6 өдрийн тухай асуудал хамгийн багадаа яригдж байгаа. Ийм нэлээд юу гэдгийг ялгаатай зүйл байгаа шүү гэдгийг хэлмээр байна. За түншлэн бас нэгэн зүйлийг хэлчихье. Энийг мэдээж би сая бүрдүүр гишүүний энэ төр хэлж байгаа ойлгож байна. Аж ахуйн нэгжүүдэд мэдээж одоо ажиллаад эдийн засгийн хөрөнгө мөнгөө санхүүгийн асуудлыг шийдэж явах нь илүү зүйтэй байгаа гэдгийг бол ойлгож байна. Амралтын өдрүүд хит богино байхаар дээр нь хагас утсаа энэ төр таарахаар үүнийгээ дагаад маш их хүмүүс яардаг. За үүнийгээ дагаад авто замын одоо зөрчил нэлээд их гардаг, гэмт хэрэг зөрчил их гардаг, их өсдөг ийм тооцоо судалгаа байгаа юм. Тэм учраас бас тодорхой хэмжээгээр энэ амралтын өдрүүдийг анхаарах нь бол зүйтэй шүү. Үнийгээ дагаад олигтой амарч чадахгүй. За тэгээд хагас утсан сайн юм уу бусад өөр өдрүүд давхцчих юм бол одоо яарч сандарсан хүний тоо нэмэгддэг. Түүнээсээ болоод одоо хэрэг зөрчил гардаг ийм одоо эрсдлүүд байдгийг бас энэ дашрамд анхааруулад хэлчмээр байна. За амралтын өдрүүд нь нэлээд 50 таарсан үед бол харьцангуй энэ авто замын хэрэг зөрчил бол багасдаг. За амрах өдрүүдийн тоо дэндүү их тулаад юм уу багасаад ирэх тусам авто замын хэрэг зөрчил нэмэгддэг ийм статистик тоо бас байдгийг анхааруулж хэлмээр байна. Баярлалаа.